Энэ Let's get with me my Let's get with me гэдэг short юм. Oh my God. Би хаана? Сэрэм. Би яагаад нэг түүх яаж вэ? Би ингээ найзтайгаа ингээ гардаг байхгүй юу? Тэгээд найзтайгаа гарч байгаа бүжиглүүгээ би ингээд орондоо ингээ бүжгийн хувцсыг аваад орсон. Би ингээ бүжинд явдаг за юу. Тэгээд бүжгийн хувцсыг аваад ороод тэгээд гадуур жоохон явж байгаад яатсан кофе шоп моп ороод тэгээд би юу ч идээгүй, тэгээ хоолноорсон. Гоё тэгсэн чинь арай тэгээд хоолноос гараад бүжиг рүүгээ явж байсан чинь нэг агаа ингээд надаа шиг ингээд дагаад байсан. Байхгүй, тэгэхээр би what the fuck гэж бодсон. Би байгаад ингээд бичлэгийг хийчихсэн за юу. Яа дагаад байгаа байгаа гэж хэлсэн чинь чамд ингээд ямар амартай гээд би Сайн танихгүй. Уурлаа, тэгээ багш тэгээд аав руу залгаад аав ирээ тэр агааг загнаа тэр агааг загнаа тэр агаа ингээд бид хоёрыг дагаад байсан, тэр хүн залуу хүн байсан за юу. Тэгээ бид хоёрыг дагаа яагаад байгаа юм болоо гэж бодоод тэгээ аав руу залгасан чинь зүгээр л бид хоёрыг дагаагүй за юу байж идэв. Шал өөр хүн лүү очиход яг зам нь яг бүжгийнхэн манай бүжгийн багшийнхан хүүхдэн байсан за юу. Тэгээ манай дүү бас бичлэг хийгээл манай дүү YouTube дээр бас би ч гэсэн YouTube. Гэтэ яг хоо YouTube-ээ одоо ингэж хийж эхлэегүй байгаа. Зүгээр л манай дүү яг YouTube-ийн нөгөө TikTok шиг юм л хийдэг болохоос YouTube яг хийдэг, би зааж өгөөгүй. Зүгээр л чи юм дээр дараал над дуртай юм хийгээл орхицоо ээж ааваас нь асууж ээж аав угаасаа yes гэсэн. За юу. Тэгээд би тэр бүр шок байсан. Тэр агаа заагаад аймар тэнэг, би тэд нар бүр багш бүр та нар чи наа чи манай хүү штэ гэж үү тийм үү багш маш гэж болоор байсан за юу. Тэгээд бүжиндээ ороод тэгээд тараал гэрлүү хараал хоолоо идээд нам за part 2-оор уулзъя.